За хүүхдүүд маань болохоор 40 жилийн дараа хам богдыг аялуу гэгээлэг за тоос төлгүй ногоо нөгөө орчинтойгоор бодож бичжээ. За миний хувьд болохоор би нэг уулархай технологийн мэрэгчлэг сонгосон. За одоо мэрэгчлэрээ сураад тийм ээ мэдлэгтэй болоод дахиад энэ нэгс нар шиг хам богддоо ирээд одоо нэг өөрийн гэсэн хувь нэмрийг оруулахыг хүсэж байна. За баярлалаа. Амар зай. За би ерөнхийдөө бол өөрөө нэг амар тийм ногоон өнгөнд дуртай хүн. Тэгээд энэ хам богдч нэг тийм ургамал мургамал мод цөөхөн штэ тий. Тэг ерөнхийдөө ховор. Тэг ер нь 40 жилийн дараа тэгээд сая тэр нэг бичлэг мишлэг харахад бол амар гоё болно гэсэн төлөвлөгөөтэй байгаа юм байлээ. Тэгээд тэрийг ч их бас дэмжиж гин. Тэгээд илүү гоё ногоон энэ тийм эко орчин гоё бүрдүүлэх бол бас зүгээр байх гэж бодож гин. Тэгээд 2040 онд бол бас тийм болов нэгэн гоё байх бох гэж бас бодож гин. Тэгээд юу эсэн штэ. Одоо халуун халуун хөтний шугам бас нэг тэнцэн шийднэ гэсэн штэ. Тэгээд тэр бас их таалагдж байгаа. Тий. Энэ темир хөлийн. За, мэрэгчлээ краш. Мэрэгчлээ за арай крашлж амжааг байгаа. Би ер нь IT чиглэл рүү гээх сонирхолтой. Тэгээд ер нь IT болно гэж боддог. За, баярлаа. Яа, юм билээ дээ. Ууган баяр. 12 төрөнг. За. Ян дэс хэрд. За, би За, намайг 2 дугаар сургуулийн сурагч Буян Иш гэдэг 12 дугаар ангид сурдаг. За, тэгээд энэ хөтөлбөр бол надад аюу таалагдж байгаа. Тэгээд 40 онд нэг ямар хуу осны би бүр ингээд хөлөөж тэсгэв байна. Айгүй энэ доглолттой хөлөөж байна. Ер нь бол айгүй таалагдж байгаа хөтөлбөр. Би ч нунган штэ, унга хам бүтэх. Тэгээд тэгээд дундуур нэг жоол шилж явж байгаа өмжил ирсэн. Ямар ч хэлээс одоо байгаагаас бол хамаагүй дээр цэцгэлээд тэгээд арай л өөр болох гэж бодож байна. Бицээ. А би нүн гайд болох зорилготой. Тэгээд сайн гайд болж ирчээд хамбогддоо ирээд бааз байгуулад тэгээд тэрэндээ өөрө гайдаар ажиллаад одоо гадаадаас ирж байгаа юм нөө гадаад хүмүүс нутгийнхаа сайхныг бишрүүлэх гээд тэгээд өөрө гайдаа гэж байгаа юм гээд тэгээд цаа. Түүдээ амжилт. Баярлаа. Би миний мөрөд болохоор би мэрэг Би өөр 12 дугаар анги болохоор мэрэгчтэй сонгоцсон. Тэгэд би өөрө шүдний эмч болох мөрөлтэй таахгүй юу? Тэгэд тэр мэрэгчлээ эзэмшээд энэ орон нутгатаа тийм хэрэгтэй хүм болно. А байгаль орчны хувьд болохоор илүү эннээсээ илүү хөгжил бүр ногоон байгальтай илүү гоё өнгөлөг гэрэл ирээдэг бид хамт бүтээлцэн гэж бодож байгаа. Тэгэд өнөөдөр энэ үйл явдал болохоор нэг айгүй тийм хэрэгтэй нэг ажил эрхлэхгүй байгаа зарим нэг хүмүүс байгаа шүү дээ. Тэгэд тэр хүмүүсд ажлын байраар хангаж өгж байгаад нь бүр сэтгэл хангалуун байгаа. Яа түүдээ сургалгын амжилт хүсье маш их баярлалаа. Баярлалаа. Thank you.
харагдахгүй ч юм уу хүний араар ингээ ороод байвал камерт гарахгүй юм гэсэн үг шүү. За ялангуяа араар орж байгаа юм. Тэгээд энийг хэр зурган дээр их гоё гардыг шүү дээ. Аха. За сүүлийн мэргэжлэр суурин доногт хөрөмж оператор байжуулт оператор гэ барилгын одоо бүтэн арамт төрч мэргэжлэр ёо суурин доногт хөрөмж оператор байжуулт оператор тэгээд юу барилгын нэг бүтэн арамт төрч нэ мэргэжлэр ажлын байр сонирхч байна. Миний сонирхсан ажлын байр бол илбэг байна уу? Ямар байна? Аа байгаа л юм шиг байна. Үзээд л явж байна тэ. За амжилт. За баярлалаа. Ямар ажлын байр чиний сонирхсан ажлын байр байна уу? Өдөрдөг ямар хөө байна? Ажлын байрны ерөнхийдөө нөгөө нээлттэй байдал ч гэдэг юм уу? Энэ тал дээр залуу өнөх байна. Олон уулзаж. Аа сайн байна. Би энэ өдөрлөгөр хамгийн анх 2021 оны 12 сард болохтон тухайд энэ дээр ажлын байрны анкет боглоод анх ажилд орж ирсэн. Энэ болохоор өдөрлөг нь хүмүүс аюулгүй ээлтэй одоо залуу хүмүүсийн болон орон нутгийнхныгаа ажилд маш их хамруулж байгаа. Тэр үед би ажилд орсондоо маш их баяртай байдаг. Одоо тэгээд өнөөдөр ингээд өдөрлөг болоод дахиад ажлын байрны анкет боглоод сууж байгаа нь маш их баяртай байна. Ямар ажлын байр сонирхсан юм? Ажлын байр байна уу? Илбэг байна уу? Сонирхсоо одоо болохоор энэ болохоор бүх компаниуд ер нь бол байхгүй юм шиг энэ ихэнх цөөхөн эдэн компанилах шиг. Гэхдээ яг хүмүүсийн сонирхж байгаа ажлын байр болон одоо мэрэгчлэрээ сурсан ажлын байрууд нь байгаа байхаа гэж найдаж байна. Баярлалаа. Бамбай юунда өгч байгаа. Одоо энэ залуу энэ харуул хамгаалтын энэ юунда анкет бүглээд явж байгаа. Энэ аж тэгэхээр бамбай ангиад боо таалагч байна. Анх удаагаа орж байна тий. Нарангаагаас ирж оролцож байгаа тий. Энд хам богдод шилжиж ирээд тий үйл ажиллагаа ингээ хөөхтэй ирээд ажилд орж байгаа. Ажилд орсон ангиад боо байна байна. Маш их олон байна дэрэс. Гэр бүлээрээ мөглөж байгаа нь. Тий гэр бүлээрээ мөглөж. Тий манайхоо. За ямар ажлын байр дээр мөглөж байгаа? Харуул хамгаал. За. Сонирхж байгаа ажлын байр хэв илбэг байна. Өхөн аа. За, амжилт хүсье. За.
сонирхож байгаа ажлын байр нь бид хэлэх вэ? За бид өнгөс орж ирээд л явж байна. Ямар ажлын байр сонирхож байна? За одоохон үзэл явж л байна. Ямар мэдчилээ? Автомашин механизм засвар, хүнд машин механизм засвар. Тийм хөл юм даа сонирхож байгаа юм да. Өмнө гоо юм гэсэн үү? Оо, дажгүй сайхан байна шүү дээ. За, баярлалаа. Байна. Нэлт ажлын байр өдөгдөв. Ман дээр миний өөрөө сонирхож байгаа юм дээр анкета авчлаа. Тэмээс анкета бүлэ 5 цагт авчлаа. 5 цагаас өмнө авчиж өгсөн. Энд дээр авчиж өгнө л гэж бодож байна. За, танд ажлын байр өгсөн. За, баярлалаа. Хөө байна. Хамбогдсоо. Хамбогдсоо их хийж байгаа. Уугуул таалагдчих байна. Таны юу сонирхож байгаа ажлын байр хэрэг байна? Оо тийм надад таарсан ажлын байр яд сонирхож байна. Өөртөө таарсан ажлын байр. За. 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 Сонирхож байгаа ажлын байр байна уу? Мөн байна. Өөрөөр хэлбэл айшаа гэж. За за. Ямар ажил хийх вэ? Ямар ажил хийх вэ? Оператор, экскаватор сонирхож байгаа. Англи болохоор BCD ийм англитай. Тэгээ юун дээр юу BCD дээр мэрхсэн те. Энд чи болохоор ажлын байр бол зөндөө байна. Тэг ингээ ангад бүглээ явж байгаа. Хамгийн зөв бас. Өдөрт таалагч. Нийтээ одоо ер нь залуучууд ер нь ингээд хаагаад явбал ажил олдохоор байна. Олдохоор байна шүү. Тэг. Байна. Yeah.